хүрээнд хийдэх онцгой байдлаа хамгаалах хуулинд өөрчлөлт оруулах юм зайлшгүй шаардлага гараад байгаа маа. Тэгээ хоёр гишүүнд бол бас талархалтай байна. Энэ одоо ийм нөхцөл байдал одоо онцгой байдлаа хамгаалах тухай хуульд өөрчлөлтүүд оруулж ирж байгаа. За ер нь бол засгийн газараас орж ирээд засгийн газар нь улсын хэмжээнд ийм хүнд нөхцөл байдал үүссэн нөхцөлд онцгой гамшигаас хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах ёстой гэсэн ийм нэлийн том байдлаар нь бол бас харах нь бол зүйтэй байхаа л гэж бодож байна. Урд өмнө бид нэр гал ус одоо төмөрийн нөхцөл байдал, гамшигын нөхцөл байдал, за үер усны нөхцөл, за тэгээ халдвар өвчин гэдэг ийм зүйлүүдэд ажиллаж байсан ийм туршлага бол бидэрт байгаа. Энэ хүрээнд бол гамшигаас хамгаалах хуулиуд маань бол бас зохицуултууд хийсэн ийм нөхцөл байдалтай байсан. За өнөө нөхцөл байдал бол зөвхөн бидний биш. Энэ бол бүр одоо улс олон улсын хэмжээнд явж байгаа. Нөгөө глобалчил чинь одоо хаанаа байгаа вэ? Бид одоо дотоод ямар арга хэмжээ авах боломж олдсон байгаа вэ гэж зайлшгүй тодруулах ийм нөхцөл байдал бол хүнд нөхцөл байдал бий болоод байгаа маа. Тийм болохоор энд одоо тодорхой хэмжээнд бүх одоо хуулийн уйлдуулах, энэ онцгой нөхцөл байдал, гамшигаас хамгаалах нөхцөл байдалтай. За тэгээд онцгой байдлын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагууд, онцгой байдлын асуудал хариуцсан засгийн газрын гишүүн ямар үүрэгтэй байх юм, засаг дарга нар ямар үүрэгтэй байх юм, төрийн бусад байгууллагууд болон ард иргэдийн хариуцлагыг бол тодорхой ингээд заагаад тодруулах юм шаардлаганд дагуу орж ирж байгаа нь бол зөв зөвтэй байна гэж хэлж байна. Ганц хоёр асуудал дээр бол нэлээд тодруулах асуудал байх шүү. Нийгмийн баталгааг энэ нөхцөл байдлын хүрээнд ажиллаж байгаа төрийн захиргааны байгууллагууд болон төрийн одоо албан хаагчдын үүргийг бол тодруулж өгөх, хариуцлагыг сайжруулах, за тэгээд тэдний одоо нийгмийн баталгааг сайжруулах асуудал дээр нэлээд анхаарах ёстой. Энэ дээр хоёр гишүүнээс бол нийлээд асуултууд юу хариултууд бол орж иж байна. Энэ дээр бол өшөө анхаарад одоо сайжруулаад явах нь зүйтэй байхаа гэж бодож байна. Хоёрдугаад эдийн засгийн тогтвортой байдлыг бид нар анхаарах шаардлагатай. Бид одоо өнөөдөр энэ хүнд нөхцөл байдалд эдийн засаг маань яаж одоо зогсон байдал орж байна гэдэг дээр бид өөрсдөө биеэр мэдэрч байна. Маш олон аж ахуй нэгжүүдийн үйл хаалга бол хаагдж байна. Үйл ажиллагаа зогсож байна. За энээс унтлуумжлаад одоо ард иргэдийн амжиргаа, за тэр тусмаа жижиг дунд үйлдвэрлүүдийн үйлдвэрлэл эрхлэгчд, аж ахуй эрхлэгчдийн одоо нөхцөл байдал бол маш хүнд болж байна. Ард иргэдийн амжиргаа бол зогсон байдал орж байна. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас гарах, энэ үйлдвэрлэлээ сайжруулах, тэр тусмаа дотоодын үйлдвэрлүүдэд бид нар дэмжих хүрээний засгийн газар болон бусад төрийн захиргааны байгууллагуудын ямар арга хэмжээ авах уу гэдэг дээр бол бас заасан ийм заалтууд бол байна уугүй. Энэ дээр бол бас тодорхой хариулт өгөөч. Ямар заалтууд байгаа вэ? Тэр тусмаа одоо эрэгтэй холбоотой үйл ажиллагаа зогссон нөхцөл байдалд яаж явж одоо тэдэнд одоо тодорхой хэмжээний дэмжлэг туслалцаа үзүүлэх юм боломж байх юм бэ? А ямар салбарууд дээр тэр тусмаа одоо хүнсний салбарууд байж байна, эрүүл мэндийн салбарууд байж байна, энэний хоорондын уялдаа холбоонууд юу байх юм, энэ дээр ямар заалтууд бол орж ирэх боломж байх юм. Хөдөө аж ахуйн салбар, тэр тусмаа хөдөө аж ахуйн салбартаа уялдсан, хүнсний салбартаа уялдсан ийм одоо холбоосууд хүнсний хангамжийг сайжруулах ч гэдэг юм уу, ийм нэн тэргуунд хийгдэх ёстой эдийн засгийн тогтвортой байдлыг хангах ёстой энэ салбарууд дээр хийгдэх зохицуултууд бол ямар зүйлүүд энэ дээр байна гэж. Гуравдугаар тэр ийм нөхцөл байдалд иргэдийн болоод одоо аж ахуй нэгжүүдийн хариуцлагыг бол сайжруулах, за хэвлэл мэдээллийн асуудлын хариуцлагыг бол сайжруулах дээр бол нэлээд тодорхой хэмжээ авах шаарлагтай байгаад байгаа. Бид бол 30 сая хүн саяула биш шүү дээ, бид нар бол 3 саяула байж байгаа. Тийм болохоор 3 сая хүмүүсийн хоорондын одоо сахилга батыг хангах, иргэдийн сахилга батыг хангах, үүргэжүүлэх, за тэгээ буцаад иргэдийнхээ амжиргааг бол тодорхой хэмжээнд хангах, баталгаажуулах байг хөр гүшүүн асуулт нар. За энэ хуулийн маань гол амин сүнс энэ дахлын одоо тархалтыг дотооддоо барьч чадсан амжилтаа хадгалахад чиглэж байгаа. Гаднаас оруулахгүй байхад төрийн болон бүх нийтийн одоо тэр зохион байгуулалтын арга хэмжээг л хийх ажлыг зохицуулж байгаа. Энэ их том амжилт. Өнөөдөр яг дэлхийн хэмжээнд Монгол шиг дотооддоо асуудлыг ингээд барьж хийж байгаа улс орон үндсэндээ алга. Дэлхийн олон орнууд Монгол улсын энэ амжилтыг ярьж байна, бичиж байна, туршилт судалж байна. Тэгэхээр бид энийг хадгалахын тулд тэр өнөөдрийн хэрэгжүүлж байгаа энэ тактикийн стратегийн бодлого бол зүв байжээ. Энийг өршөөлөхөд төрийн байгууллагуудын ажлын уялдааг улам чамбааруулъя. Санхүүгийн эрх мэдэл, хүний нөөц, тэр болцоог нь одоо дээзэргээр их хурл нэмэгдүүлж өгье. Шаардлагатай хууль эрх зүйн орчингийн их хурл боловсруулж өгье.
гэдэг зүйл. А эдийн засгийн асуудлыг их хурлын дараагийн одоо захирамжаар ажлын эсгүүд гаргаад багц одоо болон асуудлууд хийгдэж байгаа та бүхэн мэдж байгаа шүү дээ. Ажлын байрыг хадгалахт хөнгөлтөө зөөл татварын болон бусад энэ хөнгөлтүүд чөлөөлтүүд хойшлолт гэдэг олон багц асуудлыг засгийн газрын төвшинд шийдэж байна. Их хурлын төвшинд асуудлууд орж ирж байна. Энэ бол тусдаа ажлын эсгүүд явж байгаа ажлууд эдийн засгийн багцууд. А энэ бол хамгийн гол зорилго энэ хуулийн гол зорилго бол яг өвчнийг барих оруулахгүй байх энэ амжилтаа хадгалах энэ үйл ажиллагаанд дутагдж байгаа тэр зохион байгуулалтын бөгөөд хууль эрх зүйн орчинг нь бүрдүүлэх ийм л одоо гол үндсэн амин сүнс нь явж байгаа. Тэгэхээр дахин хэлэхэд засаг юу гэх юм? Онцгой комисс юу хийх юм? Орон нутгийн байгууллагууд юу хийх юм? Иргэд аж ахуй нэгж хэрхэн одоо ямар өөрөктэй ямар хариуцлага хүлээх юм? Хууль мэдээллийн байгууллага энэ сошиал орчин ямар устдаг журамтай байх юм гэдэг зүйлүүдийг зохицуулсан ийм зохицуултууд орж ирж байна. Ерөөсөө бид бэлэн болох, бэлэн байх. Төрүүл шийдснөрөө бид тодсон, одоо бид цаашид улам энийгэ чамбааруулад энэ хэсэг орчин тодорхой болгоод төрийн байгууллагууд болон ард иргэд бэлэн байдлыг хэлж, бэлэн байх. Тэгэхэн бол бид хохир багтай даван туулах гол зорилготой шүү дээ. Тэр хэсэг орчинг л бүрдүүлж байгаа. За Нямбаатар гүн нэмж хариулъя. За одоо дараагаас эхлээд ээлжэр ингээд нэг нэгээр хариулаад явчих. Хоёр хувь санаачлагч. За. Тийм, ер нь бол цар тахлаас үржил сэргийлэх, нөгөө талаас эдийн засгаа яаж борцлохгүй байх вэ гэдэг л ийм л хоёр зорилгыг агуулж байгаа. Энэ хуулийн 7-р зүйл засгийн газарт 23 төрлийн чиг үүргийг хуулиар үүргэжүүлж гэсэн. Энэ дотор хүнсний хомсдол хэрхэн үүсэхгүй байх вэ, иргэдийн орлогыг хэрхэн нэмэгдүүлэх үү, транзит тээвэр бараа солилцоог хэрхэн одоо нэмэгдүүлэх үү гэдэг ийм 23 төрлийн чиг үүргийг энэ хуулинд хуулийн төсөлд хуульчилж өгсөн байгаа. За дээр нь сая гишүүний асуусан асуултанд хамгийн гол нь эдийн засгийн итгэвчл тал дээр хамгийн гол одоо хийж хэрэгжүүлэх ямар арга хэмжээ байна вэ гэдэг ийм зүйлийг асуулаа л да. Тэгээ энэ дээр бид нар энэ хуулийн 10-р зүйл дээр төв банкнд хоёр үүргийг одоо эрх үүргийг олгосон байгаа. Энэ нь эдийн засгийн тодорхой салбарт чиглэсэн төврийн болон банк санхүүгийн тогтолцооны тогтвортой байдлыг хангах зорилгоор төв банкны тухайн хуулийн 11-р зүйл заасан арга хэрэгслийг ашиглах. 2-рт гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор дотоод гадаадын улс орон олон улсын санхүүгийн байгууллага хуулийн этгээдээс зээл болон бусад хилцлэр гадаад валют авах, гадаад валют худалдан авах нөхцөлтэйгээр тус улсын банк санхүүгийн байгууллагад зээл олгох ийм эрх үүргийг энэ хуулийн 10-р зүйлээр олгосон байгаа. За төв банкны тухайн хуулийн 11-р зүйл заасан тэр санхүүгийн арга хэрэгсэл гэдэгт банкны заавал байлгах нөөц зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг тогтоох, банкн зээл олгох, санхүүгийн хэрэгсэл ашиглах, хүүгийн нэгдсэн бодлого явуулах, нээлттэй зах зээлийн үйл ажиллагаа явуулах, банкнаас олгох зээлийн үлдэгдэлд хязгаарлалт хийх энэ санхүүгийн арга хэрэгслээ төв банкыг ашиглаач гэдэг зүйлийг бас энэ хуулийн төсөлд дурдсан байгаа. Энэ эдийн засгийн бизнесийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж арилжааны банкуудыг дэмжих чиглэлээр төв банк одоо шийдэмгийн үйл ажиллагаа явуулахыг энэ хуулийн төсөлд бас тусгаалал хуульчилж өгсөн гэдэг хэлээ. За одоо Мөнх Баатар гүн. Тавгийн Мөнх Баатар